Яава? Та яагаад намайг ингэж баян болгож байгаа юм? Аа чи бит хугацаад би чи миний үгэнд орж. Ангийн найз нь Сэмбро та нар 40 хоног би та надад хайртай те? Ага та надад хайргүй мөн тэгэд. Солиороод байгаа хоёр удаа чи. Дугуй би сонсомооргүй. Дугуй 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 дугуй. Мó мангар бачаа минь ахаа надад илүү хайртай мó мангар бачаа минь. Чүм одоо түрүүнээс шүүгээд байгаа. Чи миний агаа зүтэй мөчнөө ах. Тийм миний ахаа, тийм миний ахаа. Чи угаасаа тэнийг минь чи би чамайг аав ээжтэй аавдаа илүү зодон мэддэг охин. Би бол агаад хэлээ чамайг зодон мэддэг охин. За зуушлах. Миний хоёр дүү сайн харин тий манай хоёр дүү хоёулаа сайн. Аав дүү хоёр дүү хоёулаа сайн ч. Мундаг л сайн. Агаа зомби байна. Миний ч ард зомби байна. Хоёр дүү одоо юу яриад байна? Нэрээсээ зомби байна. Хэдүүлээ бүгдээрээ гэр лүү оръё. Нэрээ тийм байна. Хурдан шиг гэр лүү орцгоогоо хоёр дүү. Агаа хоёр агаа гэлз гэр лүү орлоо. Гэрээсээ гарч очсны дараа зомби алга болсны дараа. Сайн уу хүүхдүүд ээ? Яасан хөөрхөн хүүхдүүд ээ? Ямар хөөрхөн охин бэ надад яг таалагдж байна миний заяана. Сайн уу хөөрхөн өө? Сайн. Чи яг ч надаар аа би зүгээр чамд утсан. За би явлаа. Бас явлаа. На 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 гадахгүй шүү. Тэр одоо хэн гэдэг юм уу? Маргааш уулзъя дөө тэр хүнтэй. Ямар сайхан охин бэ. Хөөе охин наашир та хөөрхөн өө. Ийм хар халуунд яагаад явж байгаа юм бэ? Жоохон халууцаад байгаа юм шүү. Манай машинд суугаач. Манай машин кондишнтэй шүү. Аа хэрэг. Би өөрөө мэдэж байна. Аа сууж гараа зүгээр. Бодол дотроо. Яа энэ охин энэ хүн ямар ядаргаатай юм ударшиж зодохаас. Хөөе чи наашир та чи. Үгүй. Ой чүм одоо яагаад байгаа юм бэ? Аль шүү. Чааш. Чи сайхан намайг амарсад баярлалаа. Зүгээр тий. Хатар дээр үсэ. Маргааш уулзах уу? Яг манай гэр хүрээд ирээрэй. Манай гэр хойд талын баруун талын гэр. Баяртай. Ил та хөрхнөө..